За өмнө нь Орос орны өцгөлөр өнөөдөр маргааш. За мөн Хятад орны өцгөлөр өнөөдөр маргааш гэсэн ийм цоврал одоо видео бичлэг хийж байсан. За өнөөдөр Орос орнд болж байгаа дэлхийн 2 дугаар дайны одоо ялтын өдрийг тэмдэглэж байгаа энэ өдөр зориулж Монгол Оросын өцгөлөр өнөөдөр маргааш гэсэн ийм видео бичлэг бэлтгэхээр одоо шийдээд тэгээд одоо эхлүүлээд сууж байна. За бид өнөөдөр бас хойд хөрш Оросуудтайгаа адилхан энэ ялтын баярыг тэмдэглэх учиртай. За социализмын үед бол хамтдаа одоо баярлж байсан. За өнөөдөр Монгол оронд болон Улаанбаатарын талбай дээр бас энэ баярыг анзаараггүй сонсоогүй баргалж мэдээгүй мэдэнгөрөж байгаа бол бас жоохон харамсалтай санагдаж байна. Тийм учраас ер нь монголчууд өнөөдөр бид Ерөөсөө Орос орныг юу гэж ойлгох юм? Хойд хөршийг хэрхэн өнөөдөр залуу үеийн маань ойлгож тэднийг одоо хүндэлж явах ёстой юм? Дэлхийн 2 дугаар дайн 5 сарын 9-ний энэ баярын өдөр ямар утга учиртай юм? Дэлхийд юу авчирсан? Дэлхийн 2 дугаар дайныг Орос орн ялснаар Англи Америк өнөөдрийн одоо НАТО гэдэг байгаа энэ одоо хүйтэн дайныг өдөөгчд яагаад ийм одоо Оросын эсрэг үйл явдал яа? Үйл ажиллагаа хийгээд байгаа гэсэн энэ бүгдийг ойлгох ёстой гэж одоо би энэ бичлэгийг видео бичлэгийг хийж байна. За энд Москва хотын улаан одоо талбай дээр за Батлан хамгаалалтын аймаг сайд одоо гарч ирээд за 2 дугаар дайныг ялсан ялтын баяраа тэмдэглэхээр одоо эхлүүлж байна. За жил өр одоо энэ ялтын баярыг би одоо харах дуртай. За үүгээрээ хойд хөрш Оросыгоо би одоо ойлгох хэрэгтэй гэж боддог. За би өөрөө Орос орноор галт хэрэгтэй явсаар байгаад Герман оронд очиод одоо сурж байсан. За миний одоо Герман оронд сурсан тэр мэдлэг боловсрал маань ч гэсэн бас Оросуудын одоо ач тус гэж боддог. Ингээд би нэг ганц хоёр номоор танарт Орос орны өнөөдрийн байдлыг бас танилцуулъя гэж бодож байна. За яагаад гэвэл бид нар энэ дэлхийн гин 2 дугаар дайнд ялалт байгуулсан Орос орныг зөвөр ойлгох ёстой. За харамсалтай нь түүхийн номуудад болон одоо худал номуудад дэлхийн 2 дугаар дайныг Америк, Англи хоёр ялсан гэж одоо буруугаар тайлбарладаг. За тэр бол одоо худал мэдээлэл. За Орос орн ганцаараа биеэн дааж нацист Герман, за нацист Итали, за фашист Японы эсрэг одоо дайн хийж тэр ч бүх хил одоо Хятад оронтой хамтарч дэлхийн 2 дугаар дайныг манай одоо урд хөршийн нутагт 1945 оны 9 сард дуусгаж байсныг бид нар одоо бас мартаж болохгүй. За энэ Германы сэтгүүлч Шоллатор гэж одоо хүний юм ном байгаа. За энэ ном бол ерөнхийдөө Орос орн яагаад өнөөдөр ингэж их Америкийн одоо дайралт болон НАТО-гийн дайралтанд өртвөө гэсэн ийм одоо номыг бичсэн байгаа. За дэлхийн 2 дугаар дайн яагаад болсон? Дэлхийн 2 дугаар дайнд ер нь юу болсон тухай энэ Оросын Валентин Фалин гэж одоо хүний ном байгаа. Энд Сталин Оросын, за энд Америкийн Рузвельт, энд Английн Черчилль гурав одоо зургаар тайлбарлсан байгаа. За дэлхийн 2 дугаар дайн анх эхлэхдээ Итали, Япон, Герман гурваар эхлээд сүүлдээ дайн дуусах явцад Орос орн Германыг ялаад дэлхийн 2 дугаар дайныг ялдаар дуусгах гээд эд дайн дуусах үед гинт Америк, Англи хоёр сайн одоо улс орнууд болж дэлхийн дайнд орж ирээд тэгээд хамтдаа дэлхийн дайныг дуусгаад дараа нь Герман орныг хуваалцаж Герман орны одоо техник технологи бүх одоо өндөр мэрэгчлийн хүмүүсийг өөрийнхөө орнуудад аваачиж маш их одоо ол замаг Америк, Англи хоёр бол олсон. За энийг бол түүхийн номуудад ер нь бичдэггүй. За нөгөө талаар энэ Черчилль гэж одоо энэ хүний тухай нэг ном байгаа. За энэ номон дээр Америкийн конгрессийн гишүүн Бюкенин гэж одоо хүн бол бичсэн. За энэ ном дээр юу гэж бичсэн гэхээр Черчилль, Хитлер ба Унмөглөх Крик гэж. За энд юу гэж хэлсэн бэ гэхээр ерөөсөө Америк, Англи орнууд ялангуяа Черчилль дэлхийн 2 дугаар дайн дуусах үед гинт гарч ирээд
маш их одоо гинт хэрэг хийж, ерөөсөө дэлхийн 2 дугаар дайныг анх өдөөжсэн орны нэг нь Англи өрөм мөртлөө сүулт Черчилль 2 дугаар дайныг ялсан мэт өөрийгөө одоо дүрсэлж багж Баатар маягаар одоо гарч ирсэн нь бол худал төөх. Тэгээ Черчиллийн одоо сүүлийн үед бол судлаачид бол энэ хүн бол бас дэлхийн 2 дугаар дайнд маш их одоо гинт хэрэг хийсэн хүн байна гэж одоо бас одоо дүгнж байгаа. За эндээс би юу гэж хэлэх гээд байна гэвэл өнөөдрийн энэ Орос орн яагаад энэ жагсаалыг хийх ёстой вэ? Яагаад энэ баярыг тэмдэглэх ёстой вэ? Мэдээж өнөөдөр 5 сарын 9 бол Оросуудын хойд бол зөвхөн баярын өдөр биш. Олон гэр бүлүүдэд нулимсаа арчих гашуудлын өдөр. Энийг бас бид нар мартаж болохгүй. Энэ жагсаалаар 5 сарын 9-нд хийдэг энэ улаан талбайд болдог жагсаал бүрээр Оросууд Орос орн дэлхийн одоо арт түмэнд бол сургамж болгож энэ жагсаалыг хийж байгаа. Тэрнээс баярласандаа ялсандаа хийж байгаа биш. Тийм хүмүүс бол одоо боддог. Тэг дайн хийхээр нэг л ялаал эзэрхийлсэн гэж бодоод байдаг. Үгүй. Дайнд өөрийнхөө арт түмнийг хамгаалж ийж, Москва хотыг хамгаалж ийж, Санкт Петербургийн хотыг хамгаалж ийж, Харьков хот, Одесса, Киев одоо Оросын тэр том хотуудыг одоо хамгаалж байлцсан хамгаалтын дайн байсан. Энэ бол эзэрхийлсэн тийм үү шунсан, шунлын дайн биш. Орсуудын дайн бол өөрсдийнхөө хамгаалсан хамгаалтын дайн учраас Оросд маш олон баатаруудтай. Эх орон чуун гэдэг бол хотоо хамгаалж, арт түмнөө хамгаалж байлцсан үнийг баатар гэдэг болохоос ш. Хүнийг эзэн төлөвлөгөөлсөн хүнийг одоо баатар гэж хэлдэг. Бид нар одоо бас энэ дайны талаар болох буруу ойлголттой явдаг. Өрснөө ч гэсэн одоо талын мортон баатаруу гэж өрснөгөө эзэрхийлж гадуур одоо тэнд явсныгаа их тийм магтан ярддаг. За энэ бол одоо нөгөө муу ер дайнд хөрнө гэдэгтэй адилхан. 20 нийтдээ яг 27 сая хүн өгсөн гэдэг алуулсан. За энд одоо Азийн болон Зүүн Европын Эстон, Латв, Литвээс ахуулаад Казахстан, Узбекистан одоо тий. Манай бориатууд бүгд одоо энэ дайнд бол оролцсон. Цэргүүд явсан. За энэ дайнд цэргүүд оролцож амнаасаа олдсон олон сая одоо Оросоос бусад арт түмнүүд байгаа. Гэхдээ Оросууд бүх зовлон зүдүүр ачааллыг бол нуруундаа үрсэн. Яагаад гэвэл Оросын зөвхөн цэргүүд хөөгөө арт түм өгч өргөцсөн. Хүүхдүүд, эмэгтэйчүүд ямар ч утгагүйгээр одоо германуудын гарт, нацистуудын гарт алуулсан. Тэрүгээрээ Орос орн бол хамгийн их хохирлттой бусад арт түмнүүдийг бодоход хамгийн хайртай хүнээ охноо, ээжийг, эмээг, хүүхдүүдээ нүднийхээ өмнө алуулахыг үзээгүй арт түмэн Оросуудыг ойлгохгүй. Дотны хүнээ нүднийхээ өмнө харж байгаад алуулаад яаж чадахгүй тэрний эсрэг юу ч хийж чадахгүй байх гэдэг бол ямар хэцүү байдгийг Оросын арт түмэн мэднэ. 20 гаруй сая хүн гэдэг бол 3 сая хүн биш, 5 сая хүн биш, 10 сая хүн биш, 15 сая хүн биш, 20 гаруй сая хүн. Тэрний ихэнх нь тэр дундаа үр хүүхдүүд, эмэгтэйчүүд гэдгийг бид нар мартаж болохгүй. Тийм ч учраас Орос орн, Оросын арт түмэн өнөөдөр 5 сарын 9-нд тэр зовлон зүдүүр, тэр өөтгөр гашуу, тэр үйл, тэр нулимс, тэр ихчүүдийн нулимс, тэр үрсийн тэр дуу чимээг бол зориуд дэлхийн арт түмэнд харуулж бид ийм муу муха дайнаас, ийм муха эзэрхий шуналт дайнаас өөрсдийгөө авч гарсан, маш их хохирол үзсэн гэдгээ жил бүр ингэж дэлхийн арт түмэнд харуулах хэрэгтэй. Энэ бол сүрлэг сүрт жагсаал бол биш. Бид нар хинбэ? Бид нар хаанаас гаралтай арт түмэнд? Бид нар өнөөдөр ч өөр өөрсдөө одоо авч яваа гэдгээ харуулж байгаа ийм одоо дэлхийн арт түмэнд ийм сургамжтай одоо жагсаал гэж бол монголчууд бид нар бол үзэх ёстой. Яагад вэ? Бидний хойд төрш бид Оросуудаас маш их юм сурсан. 1945 он дэлхийн 2 дугаар дайнаас хойш бол ерөнхийдөө Орос орн бол Монгол оронд хайрны хажуугаар одоо халамжийн хажуугаар бид маш их юм сургасан. Мянган мянган залуучууд галт тэргээр Орос орн руу явж сурж ирсэн. За тэдний одоо нэг нь бол би цаашгаа Германд очиж одоо сурж ирсэн. Монголын одоо ардын нам, арцсан нам, Монгол ардын хувьсгалт нам, манай энэ төрд бүгдээрээ Оросын одоо боловсрол, Оросын сургуулаар орж
ихтэй эцэг мэрэгчлээ болж улс орныхоо хөгжилд одоо хувь нэмэр оруулсан гэдгийг бид мартаж болохгүй. Зүгээр гагцгүй өнөөдрийн ерөнхийлөгч болон ерөнхий сайд хоёр Орос орны тэр их одоо бидэнд тусалсан тэр тусламж, мэдлэг боловсрол, техник технологи буцалтгүй тусламжуудыг одоо үзэж эдлээгүй болохоор магадгүй өнөөдөр 5 сарын 9-ний өдөр чив чимээгүй дув дугаа байх шиг байна. А гэтэл манай одоо хуучин ерөнхийлөгч Очир Бат Багванд ерөнхий сайд Баяр ерөнхийлөгч байсан инх баяр за Элбэгдорж нар уулын 5 сарын 9-ний өнөөдөр бидэнтэй арт түмтэг хамт тэмдэглэх ёстой байсан. За харамсалтай эднээс одоо дуу чимээ алга. Тэгэхээр ер нь хүний тусыг бол одоо мартаж болохгүй. Путиныг хараад бол одоо Монголын ерөнхийлөгч ерөнхий сайдуд бол хинбэ гэдгийг мэдж байгаа. Альва улс орны удирдахч хүн гэдэг бол ийм их тууштай байдгийн байна. Улс орныгоо эдийн засгийн хохиролд орчуулах гэж явсан Ходорковскигаас ахуулаад олигархуудыг одоо дарж арт түмнийхөө одоо хөрөнгө мөнгийг барууныхан ялангуяа Америк англиудад одоо зарж улс орноо баргалж одоо колоничлах гэж хэсэн тийм хүмүүсийг устгаж улс орноосоо хөөж Орос орныг одоо бас аварсан явдал бол би бас маш зүг гэж боддог. Ер нь ерөнхийлөгч хүн Путин шиг л байх хэрэгтэй гэж одоо бас гадаадын хэлэлд одоо бичиж байна шүү дээ. За яагаад энэ згсаал бас утгатай байхаар өнөөдөр энэ НАТО-гийн эсрэг бас Орос орн өөрсдөө харуулахын тулд энэ згсаал хийж байгаа гэж би энэ баярыг тэмдэглэж байгаа гэж бодож байна. За өнөөдөр НАТО-гийн одоо орнууд бол дэлхийд Куб улсаас ахуулаад Сир улс хүртэл одоо маш олон дайнуудыг хийсэн. НАТО гэж ийм байгууллага одоо гарч ирсэн дэлхийн 2 дугаар дайны дараа уул нь бол зүйл толгойд улс болон социалист Европын орнууд хамтарсан Варшавын гэрээний орнууд гэж байсан. За тэр Варшавын гэрээний орнууд болон барууны НАТО хоёр бол 90 онд хоёлаа одоо тулгарсан. За энд бол Горбачев, Рейган хоёр бол уулзалтаад НАТОг одоо яах вэ? Варшавын гэрээний орнуудыг яах вэ? Яг л бол хоёлаа одоо найрамдчлаа. Эсрэг тесрэг дайсан байхаа одоо боллоо гэсэн. За Горбачев би тэгвэл Варшавын гэрээний орнуудыг тарааллаа гэсэн. За Рейган би тэгвэл НАТОгийн орнуудыг тарааллаа гэсэн. За ингээд хоёлаа аман тохиргоо хийгээд тэгээд 90 орны дараа Горбачев хэлсэн ёсороо Варшавын гэрээний орнуудыг тараасан боловч НАТОгийн цэргийн одоо энэ нэгдэл бол тараагүй. За Рейган Горбачевыг худал хэлж мэхэлсэн. Одоо Черчилл Орос орн Герман орныг мэхэлсэнтэй адилхан хин одоо мэхэлж байла. Рейган тэр бол одоо залтай кино жүжигч юм байж. За өнөөдөр НАТОгийн орн бол Ливэс ахуулаад Сир, Ирак маш олон орнод дайн хийж НАТОгийн одоо дайн дэлхийд улам одоо ихсэн. Дэлхийн 2 дугаар дайны дараа баг дэлхийн 3 дугаар дайн одоо эхэлчлээ гэж одоо судлаачид ярьж байна. За энд бол одоо Америкуд маш их одоо үүрэг гүйцэтгэж байгаа. Та нар одоо монголчууд бид нар мэднэ. Иракийн эсрэг дайн хийнэ гэж Америкийн тухайн үед ерөнхий нарийн бичгийн дарга байсан Колин Паул гэж хүн худал ийм одоо шилтэй бодис хүмүүст харуулаад нүүбийн хурал дээр дайн хийх худал шалтгаан гаргаад Ирак руу дайрж Иракийн одоо сая хүнийг алсан гэж байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид энэ 5 сарын 9-ний Орос орн дэлхийн 2 дугаар дайныг ялтан түргэсэн шиг адил цаашид Орос орнд ямар их хариуцлага ирч дэлхийн одоо инх тайвныг тогтооход Орос орн ямар их хэрэгтэй юм бэ? Цаашид Америк, Английн болон Украинер дамжин одоо Орос орн руу дайрч байгаа. Оросын баруун Европын орнуудад пуужин байрлуулаад биднийг одоо баг бахад ярьдаг байсан Пешинг гэдэг одоо пуужингуудыг байрлуулаад дахиад Орос орн руу дэлхийн 1 дугаар дайн, дэлхийн 2 дугаар дайны дараа дахиад Орос орн руу дайрч дэлхийн 3 дугаар дайныг одоо эхлүүлэх гэсэн энэ одоо капиталистууд, империалистуудын эсрэг Орос орн дахиад одоо босч ирэх одоо юм хүч чадалтай орон гэж би одоо итгэдэг. Яг гэвэл би Орос орны одоо хөршгөн учраас хөрш арт түмэн маань одоо сайн сайхан явбал би манай улс манай арт түмэн одоо сайн сайхан явах одоо боловчтой. Орос орныг би бол хизээд одоо чадна гэж боддог. Яг гэвэл Наполеон Москвароо тариад эзэлж чадаагүй. Тийм Москва хотыг хамгаалж одоо тухайн үед Оросын одоо мундаг мундаг цэргийн баатарууд одоо төрж байла. Дараа нь гидлэр дараад
чадаагүй. За Рейган худлаа ярьсан. За өнөөдөр дахиад одоо бид нар мэдж байгаа Марууны орнууд Украинд дамжуулан Украиныг Оросын эсрэг өдөөж байгаад Орос орныг одоо ялах гэсэн дэлхийн 3 дахь дайныг өдөөх гэж одоо цаг тутам Оросын эсрэг үйл ажиллагаанууд явуулж байгааг бид одоо нүдэрээ харж байгаа. Ингээд өнөөдөр Оросын ард түмэн хойд хөрш Оросуудаа ямар их одоо хүч тэнхээтэй, төсвөртэй, хатуужилтай, зовлон даадаг, хүнд тусвалж чаддаг, тус болсон шиг тусвалдаг, найзыгаа тусвалахгүй тусыг мартаад явж байхад нь хүртэл одоо уучлж чаддаг ийм ард түмэн. Тийм учраас монголчууд бидрийг одоо бас 90 оны дараа Америкуудыг шүтчихсэн, Америкуудтай нийлчихсэн, Оросуудаа муулчихсан, архичин ээлцэн гэсэн явж байхад хүртэл Оросууд бол бидрийг одоо уучлж байсан. Тийм учраас Оросынхон ард түмэнд өнөөдөр 5 сарын 9-ний өдөр та нар дэлхийн одоо инх тайванд хамгийн их хариуцлагатай орно шүү гэж одоо итгэл төгс хилээд тэгээд хойд хөрш Оросынхон ард түмэнд сайн сайхныг хүсэн өргөгөөд Монгол Оросын өчигдөр өнөөдөр маргааш гэсэн одоо видео бичлэгийнхаа эхний дугаарыг дуусгах гэж бодож байна. Анхаарал тавьсанд баярлалаа.